Сайн байцгаана уу? Монголын хөгжил судлалын төв, бизнесийн амжилтын төлбөр болон санхүү эдийн засгийн дээд сургуулийн хамтарсан аймаг сумдын бэлчээр ашиглагчдын холбоо дэвж чадахжуулах зайны сургалтын энэ удаагийн дугаар эхэлж байна. Энэхүү сургалтыг явуулахад дэмжлэг үзүүлсэн Швейцарын хөгжлийн агентлаг болон ногоон алт төслийн хамт олонд талархлаа илэрхийлж байна. Өнгөрсөн хичээлийн ялагч болж 100,000 төгрөгийн шагнал хүртсэн оролцогчдоо баяр хүргэе. За энэ удаагийн ялагч болох боломж та бүхэнд бүгдэнд нь байгаа гэдгийг сануулan энэ хичээлээ эхэлье. Энэ удаагийн хичээл нь үр нөлөөтэй баг, түүний шинж чанар болон зөрчлийг хэрхэн шийдвэрлэх сэдвийн хүрээнд чиглэгдэнэ. За хичээлээр хувь хүн, байгууллага, хоёрын дунд орших баг, түүнийг байгууллагын үйл ажиллагаанд дах ач холбогдлын талаар судална. За зөрчлийн төрөл, их үүсвэр, зөрчлийг хэрхэн шийдвэрлэх аргын талаар мэдлэг олгоход оршино. За ингэснээр та бүхэн баг болон үр нөлөөтэй багийн шинж чанарыг мэдэж авахаас гадна төрийн бус байгууллагын зөрчил, маргаан, үүсэх, их үүсвэрийг тодорхойлох боломжтой болно. За өөрсдөө тохиолдож байгаа маргаан болон зөрчлийн их үүсвэрлийг шийдвэрлэхэд ямар аргыг хэрэглэх боломжтой вэ гэдгийг мэдлэгтэй болох юм аа. За суралцагч та бүхэн видео хичээлийг бүрэнгүйцтэй гаралтай үзэх хэрэгтэй. За мөн аудио хичээлийг сонсох. За нэмэлт унших материалыг өгдөж байгаа. Энийг бас сайн судалж эдгээрээс олж авсан онлын мэдлэгтэй тулгуурлан бие даалтын ажлыг цаг хугацаанд хийж гүйцэтгэх ёстой гэдгийг дахин анхааруулъя. За баг гэж юу вэ? Тухайн орчиндөө хийж байгаа ажил маань нэлийн хүмүүст хүртэхийг л тэр маань нэг хүний ажил биш. Нэг хэсэг бүлэг хүмүүсийн дундаас гарч байгаа санаачлага байдаг учраас тэд маань нэлийн орон нутагтаа нэлийн хүч авсан захын хүн таарад асуухтал биднийг мэддэг. Захын ажлыг маань төрийн байгууллага ч гэсэн мэдэж хүлээж авдаг байх юм л байна. За өөрийнхөө багийг яг ямар чиглэлээр яаж бүрдүүлэх вэ гэдэг л удирдлага өөр гэдэг шин. Ямар нэг жишээ нь спортын сайн хөнгөрөхтэй, нэгтлэн бодохын сайн хөнгөрөх, санхүүгийн сайн хөнгөрөхтэй, урлагийн сайн хүн байх хэрэгтэй, бичгийн өндөр чадвартай хүн байх хэрэгтэй, манлайлах чадвартай хүн байх хэрэгтэй гэдэг ч юм уу. Сайн баг гэдэг маань би бол яг сайн баг гэж ярихад бол манай аймгийн холбоон дээр байгаа спахийнхан маань хоорондоо айгу сайн баг болж ажиллаж чаддаг. Энэ маань нэгнийхээ үгийг сонсдог, нэгнээсээ ингээд зөвлөгөө авдаг, мэдгүй чадахгүй бүхнээ ингээд хоорондоо зөвлөлтөд эцсийн нэг шийдвэрт гарч чаддаг, болохгүй юм болохгүй байна гэж засч чаддаг. Ингээд алдаа оноогоо засаж явж чаддаг тэр юу бол би сайн баг гэж ойлгож байгаа. Тэр мандаалагч багийн дотор ямар өөрчлөлт гэх юм бол яг ер нь бол ингээд бэлчээрийн асуудал бэлчээр дээр бид нар хамгийн чухал асуудал бэлчээр дээр ярил л да. Тэгээд бэлчээр чи ингээд нэгэн талхагцсан дороодсон тохиолдолд 1-2 жил амраагаас илгээгээд малын хүлээж чөлөөлөд нэг үр дүн гардаг. Энэ бас нэлээд зарим тохиолдолд бэлчээр маш их дороодсон байвал 3-аас 5-10 жил хүртэл амраад сэлэх юм шаардлагатай байдаг. Тэгээ яг мэдээж жил болгон сайн гарахгүй нэг жил бороо уртай байлаа, нэг жил жоохон хэцүүхэн үед болгоод малчид шантрах. Ер нь бэлчээр ингээд амраагаас илгээгээд үр дүн гарахгүй юм байна. Энэ маань ингээд ер нь цөлжчихсэн юм байна, дороодчихсан юм байна. Тэр яг сэтгэлээр унах ч юм урам уурах тийм тохиолдол гардаг л да. Тэр үед нь манай жишээлбэл манай Архангай аймгийн Тариа зүүн Жамбалд орж үйж 7 жил ярьсны эцэст малчтайг нэг хэсэг бэлчээрээ бүр жил хагас амраагаад бүр ингээд том давааны зам гаргаад тэр замаараа нүүдлээд уулын нөгөө талд нь очиж жил 2 жил гарав өвлжөө тэгээ буцаж ирэх бэлчээр нь сэргсэн байх шиг. Тэгэхээр яг тухайн том зорилго тавиад тэрэндээ хүрэх замд нь жижиг сажиг бэрхшээлээ зөндөө тохиолдно л да. Тэр болгонд нь хүмүүсийг урамаар тэтгэж, үлгэрэл дуурайлж, манлайлж, чиглүүлж, нөлөөлж байдаг. Учираас баг дотор мандаалагч байна гэдэг манлайлагч үйл бол маш чухал ач холбогдолтой. Манай бэлчээр ашигтай холбоо санаачлаад 310 гаруй малчдын саналыг аваад тэн дээр дүгнэлтгээд бэлчээр ашиглах журам гэдгийг бий болгосон. Энэ журмаа болвол иргэдийн нийтийн хурлаар сумынхаа иргэдийн нийтийн хурлаар 2014 оны 1 сарын 6-ны өдрийн тогтоолоор батлуулж явсан. Ингэсээр манай малчд бол гартаа барих нэг баримт журамтай болсон. За хоёрдугаарт тулгад бэлчээрийн хэсэг бэлчээр ашиглуулах
гэрээг сумын засаг дарахтаа 10 жилийн хугацаанд гэрээ байгуулсан. Энэ нь одоо үр дүн яаж харагдсан гэвэл уг газраас одоо хайр гол зурлахад малчтын жившээр лаваад нөхөн сэргээх үйл ажиллагаанд мөн нөгөө бэлчээр хастын хэсэг оролцоод хүлээж авахд уг бүрэлдэхүүнд одоо багтаж орсон ийм сайн талууд байгаамаа. За баг гэж юу вэ? Өнөө цагт байгууллагууд багийн үйл ажиллагааг хөгжүүлэн асуудлыг шийдвэрлэхийн тулд хүмүүсийг хамтран ажиллахыг эрхэмлдэг болсон. Тэгэхээр бид энэ цаг үетэйгээ хамтрахын тулд яах ёстой юм бэ гэдэг асуудал гарч байна. Тэгэхээр багийн тухайн ойлголт болон багийн менежментийн олгыг мэдэж авах нь бол хамгийн чухал. За манай монголчууд эвт шаазгаа буг барина гэж зөвлөлийн хэлсэн байдаг. За энэ нь бол одоо хамтаар болон багаар аливаа зүйлийг хийхэд амжилтанд хүрнэ гэдгийг илэрхийлсэн санаа баг. Тэгэхээр бид бол багийн зарчмыг одоо дээр үеэс хийгээд хэрэгжүүлээд явж байгаа гэж ойлгож байна. Баг гэж юу вэ гэдэг асуултаас эхлэе. За үжил бодол сонирхлоороо нэгдсэн хүмүүсийг баг гэдэг. Бас бүлэгч гэж нэрлэдэг. Тэгэхээр багийн ойлголтыг ярихад баг, бүлэг гэсэн ойлголт бол салшгүй холбоотой хоорондоо уялдаатай гарч ирээд. Тэгэхээр баг, бүлэг хоёрын хоорондын одоо ялгаа юу юм бэ? Баг бүлэг хоёр хоорондоо чанарын ялгаа агуулдаг бөгөөд аливаа зорилтыг хангах, асуудал шийдвэрлэх талаар илүү шуурхай ажилладаг. Бүхэл багийг бүлэг гэж ойлгож болох хэдий ч бүлэг бүхнийг одоо баг гэж ойлгож болдоггүй. За бүлэг, баг хоёр юугаар ялгаатай юм бэ гэж. Бүлэг бол зарим тодорхой нийтлэг шин чанарыг илэрхийлж байгаа хүмүүсийн нэгдлийг хэлнэ. За жишээлх юм бол нас, хүүс, ажил, мэргэжил, одоо сонирхлын бүлгүүд, намын бүлгүүд ч гэж хүртэл одоо байдаг. Гэх мэтчлэнгийн үйл ажиллагаараа нэгдэж одоо бүлгүүдийг үүсгдэг байна. За энэ бүлгүүд нь бол одоо албан бөгөөд албан бус, байнгын байж болно, төр байж болно. Зүгээр одоо зарим үед зүгээр талархал хүлээлгэсэн нэг бол одоо эсвэл цагийн гарц гэх мэт ерөнхийдөө бол бүлгийн одоо сонирхлууд бол янз бүр байдаг. За өөр нөлөөтөөч байж болно, үр нөлөөгөөч бүлэг бас байж болох талтай. За бидний хувьд бол бэлчээр ашиглагчдын холбоон дотор бол бэлчээр ашиглагчдын бүлэг гэж нэрлсэн бүлгүүд явж байгаа. Энэ маань үр нөлөөтөө бүлэг байх илүү байх боломжтой бөгөөд бүлэг минь багийн хэмжээнд бас ажиллаж байдаг. За баг гэдэг маань юу юм бэ гэж. За илүү төлөвшил бүхий нэгдэл нэгтралтай нийгмийн шинж бөгөөд их төлөв бэрхшээлтэй асуудлыг шийдвэрлэх зорилгоор ажлын байр нь үүсдэг. Баг ер нь байгууллагт байдаг нэгж гэж ойлгож болно. Энэ дээр бол тодорхой хэмжээний нягтралтай, зорилготой байдаг. Багийн гишүүд бол нийтлэг зорилготой хүрэхийн тулд бие биенийг нөхдөг, нөхөө ажилтдаг. За жишээлх юм бол удирдах зөвлөл гэж байна. Ажлын хэсэг, мөн түнчлэн, төслийн баг гэх мэтчлэнгийн ажлын тодорхой зорилго чиглэсэн нэгдлүүдийг одоо баг гэж нэрлэж байна. За өөрөөр хэлэх юм бол баг нь өөрийн гэсэн өвөрмөц, хувь нэмрийг оруулах боломжийг хүн бүрт олгодохоор нэг зорилгын төлөө нэгддгээр хамтран ажилдгаар аман түнчлэн баг болохын тулд тодорхой хэмжээний шалгуур дагаад шилд сонгогдож нэг одоо хамт олонд нэг одоо багт ордог. Ингэсэн ийм байдлаар одоо хязгаарлагдсан цөөн том хүмүүсээс бүрдэх нэгжийг бол баг гэж нэрлэдэг байна. За бид манлайлалын хичээлийг үзчихсэн. Манлайлалын хичээлээр бол одоо манлайлагчийн үүрэг бол багаа зөв бүрдүүлэх ёстой, багаа зөв сонгох ёстой гэдэг гэдгийг бол түрүүчийн хичээлүүд дээр бас ярьж ирсэн учраас энийг бас нэг сануулъя гэж бодож байна. За манай Абах, Спахын хүрээнд бол та бүхэн бүгд манлайлагчид. Тэгэхээр багаа хэрхэн бүрдүүлж байгааг та бүхэн эргээд нэг хэрэгцүүлэн бодорой гэж бас хүсмээр байна. За байгууллага бол манлайлагчтай байна. Байгууллага дотор багийн зохион байгуулалтын төрлүүд ямар байдгийг бэ гэдгийг авч үзье. За байгууллага дотор бол одоо зорилтод багууд ажилладаг. За тодорхой асуудлыг шийдвэрлэх, түүнийг байгууллагын хэмжээнд хэрэгжүүлэх зорилгоор байгуулагддаг байгаа. Аль болох богино хугацаанд байвал зорилтод багийн тодорхой зорилгоо богино хугацаанд хэрэгжүүлэх боломжтой учраас зорилтод багийг бол богино хугацаанд байгуулдаг. За
За төслийн баг. Шид бүтээгдэхүүн шинэ үйлчлэгийг бий болгох талаар судалгаа хийх, зөвлөгөө өгөх зорилгоор бүрдүүлдэг. За цагийн нарийн хуваартай байна. За мөн одоо тодорхой зорилготой байдаг. Мөн хянаж болох хэвчээ байдаг юм. За багийн дотор тодорхой хэмжээний чанарын дугуулангууд байдаг. За энэ нь болохоор бүтээгдэхүүн үйлчилгээ эсвэл байгууллагын өөрийн дасварлтгүй үргэлжлүүлж сайжруулахын төлөө ажилладаг байна. Суралцах тийм ээ үйл ажиллагаа үйлчилгээг чухалчилдаг. За мөн хороодууд байдаг. Энэ нь бол албан ёсоор байгуулагдсан бүлэг байдаг. Байгууллагын янз бүрийн төвшөнд өөр цаг хугацаанд орших оршин тогтнох чадвар бүхий маш олон тооны төрлийн багуудыг одоо хороодуудаар байгуулагддаг. За мөн байгууллага дотор бол байгууллагын гол судас нь бол удирдлагын баг байдаг. За энэ удирдлагын баг бол туршлагаа хуваалцах, байгууллагын үйл ажиллагааг сайжруулах зорилгоор хамтран ажилладаг менежерүүдийн баг гэж бас ойлгодог. За багийн гол шинж чанар нь нийтлэг зорилтыг хангахад багийн гишүүн бүр өөрийн оруулах хувь нэмрийг дээд зэргээр тусган харуулж чадах хөдөлмөрийн хуваарьгүй бүхий хамтын нийгэмлэгийг байгуулж чаддаг оршдог. За үр нөлөөтэй багийн шинж чанар нь дараах байдлуудаар илэрдэг юм. За нэгдүгээрт итгэлцэл. За хоёрдугаарт хам үйлдэл, харилцан ойлголцол. Тодорхой зорилготой байдаг юм. За хүлээн зөвшөөрөгдсөн байдаг юм. Мөн хариуцлагатай. Үр нөлөөтэй багийн шинж чанар бол хариуцлагатай. Зорилготой нэгдсэн. Чиг үүргэн тодорхой. Чиг үүргэн тодорхой гэдэг маань бүх одоо ажилчин албан хаагч мэрэгчлэн одоо дарга нарын чиг үүргэн бүгд тодорхой тусгагдсан байдаг. За үр дүнд чиглэгдсэн. Санал бодлоо чөлөөтэй илэрхийлэх орчинтой. За үр нөлөөтэй харилцаатай гэсэн ийм шинж чанаруудыг бол үр нөлөөтэй багийг болоо дагуулдаг юм байна. Үр нөлөөтэй багийн шинж чанар бол дээрх асуудлуудад тулгуурладаг байна. За тэгвэл нөлөөгүй эсвэл нөлөөтэй баг гэж юу хэлээд байна гэдгийг авч үзье. Тэгэхээр нөлөөгүй баг гэдэг нь бол дэмий одоо цагаа үрсэн гишүүд нь нэгдмэл бос чиглэл зорилгын талаар ойлголт байхгүй үүргэн тодорхой ус дэмжлэг хомс дэд бүлгүүдэд хуваагдсан төлөвлөлт хангалтгүй юу хийх нууцлаг эрх мэдлэр далаалгасан манлайлагчийн бүрэн эрх сул хэд хуушинсаг эрсдлэгтэй туршлага дутмаг цаг барихтаа муу шин санааг дэмждэггүй дүрм журм аар сар зүйлээр анхаардаг хэд нявхар хандаж ажил үүргийг чухалчилдаг гүйцэтгэл таарав нөлөөгүй баг бол их одоо тийм сөрөг чиглэлийн асуудлуудыг өгж байна. За нөлөөтэй баг гэж юу юм бэ гэхээр танах нөлөөтэй баг байж чадж гин үгүй гэдгийг бас та бүхэн нэрцүүлэн бодоорой. Зорилттой ойлгомжтой тодорхойлж зориулсан зохицуулсан үйл явцхий үйлдэл байна. Тодорхой нийтлэг зорилго чиглэлтэй эрч хүчтэй итвэх санаачлагтай хүсэл эрмэлзэлтэй татагдан оролцоог хангасан за тэгэж шийдэмгий үүргэн тодорхой асуулт тавих сонсох чадвартай сорилт дэмжлэг өндөр бүтээлж уян хатан алдаанаасаа суралцдаг за бодод төлөвлөхтэй сайн эргэх холбоо дүгнэлт гаргадаг нээлттэй шудраг гадаа дотоод орчинд мэдээлэл хуваалцахтаа сайн гүйцэтгэл сайн гэдэг. Тэр нөлөөтэй багийн хамгийн чухал зүйл бол гүйцэтгэл сайн, шийдэмгий, эрч хүчтэй, тодорхой нийтлэг зорилго чиглэлтэй байх нэ. За ингээд багийн манлайлалын үр нөлөөтэй байх чиг үүрэг нь юу юм бэ гэж. Тэгэхээр багийн манлайлагч бол бид нар манлайлагчийн талаар бас нэлээд нухацтай үзсэн байгаа. Тэгэхээр манлайлагч бол яах ёстой юм гэхээр багаа тэнцвэржүүлж явах ёстой. Манлайлагчийн үүрэг бол багийг тэнцвэржүүлэх, зорилгоо нийтлэг байдлаар тодорхойлох, багтаа итгэх гэдэг бол хамгийн чухал асуудал. За мөн одоо олон талт байдлыг ашиглах ёстой. Олон талт байдлыг ашиглах ёстой гэдэг нь манлайлагч бол зөвхөн нэг асуудал дээр төвлөрөх биш, олон салаа замаар харилцаа холбоог хайжих ёстой гэж ийм санаа
үндсэн дээр ийм чигүүрхтэй манлайлагчийн багийн манлайлагчийн чигүүрг нь бол ийм 4 үндсэн чиглэлээр ажиллах ёстой гэж үзэж байгаа. Баг байгаа тохиолдолд байгууллага дотор тодорхой хэмжээний зөрчил гарч идэг. Зөрчил гэдэг нь болохоор ажил хэрэг чиглэсэн, хувь хүмүүсийн харьц сайн чиглэсэн хоёр янз байдаг. За ямар нэгэн хүнтэй ямар нэгэн шалтгаан зөрчилдөж байсан уу гэдээ та бүхэн өөртөө зөв асуулт тавиад үз. Үүнийг яаж шийдэрлэж байсан бэ? Зөрчил юунаас үүсдэг юм бэ? Зөрчил гэдэг юу юм бэ гэдэг олон асуудлууд гарч ирж байдаг. Тэгэхээр энэ одоо зөрчлийн чиглэлээр одоо маш олон хүмүүс судалгаа хийсэн байдаг юм байна. Маш олон эрдэмтэд энэ талаар судалж байдаг юм байна. Тэгэхээр зарим хүмүүс одоо зөрчлийн талаар тодорхойлолтуудыг юу гэж өгсөн бэ гэдгийг одоо хэд хэдэн хүмүүсийн тодорхойлолт өгдөг та бүхэн сонсгоё. Тэгэхээр эхний ахлаад бол Никколо Макиавелли гэдэг хүн 1480-ад оны үед зөрчил бол устгах сүйтгэх биш. Харин байрж байгуулах харилцаа гэж маш гоё одоо тийм өөдрөгөөр тодорхойлт өгсөн бэ. Зөрчил бол устгах сүйтгэх биш, барьж байгуулах харилцаа. За Томас Гоббс гэдэг хүн бол 1660-ад оны үед зөрчил гэдэг нь адилтгш байхын төлөө тэмцэл гэдэг тодорхойлтыг өгч. Ер нь бол зөрчил бол тэмцэл гэдэг нь бол ойлгомжтой. Тэгэхээр адил тэгш байхын төлөө тэмцэл гэдэг маань та бүхнийг сайн эргэцүүлэн бодоорой. Энэ дээр бол нэлээд одоо бас тийм зөрчлийн талаар ойлголтыг бол эндээс харахад бас болохоор байна. За дараагийн одоо Рожер Коллин гэдэг хүн бол за зөрчил гэдэг нь бие биенээ даван дийлэх үйлдэл гэж тодорхойлсон байдаг юм байна. За бидний сайн мэдих Дарвин бол 1800-ад оны 1850-ад оны дунд үед бол зөрчил гэдэг нь амьдралын төлөөх тэмцэл гэдэг томьёолыг өгчээ. За үүнээс харахад бол одоо зөрчил бол хоёр ба түүнээс олон талын хооронд бий болдог үйл нийцэл гэж хэлж болно. За зөрчил нь ямар нэг үр нөлөөтэй байх нь түүнийг хэрхэн шийдвэрлэж хэн удирдах байгаас бас хамаардаг байна. За зөрчлийн гол шинжүүд нь бол түүнд оролцогч талуудын зан ааш, зан чанар, онцлогоос хамаардаг байна. За зөрчлийг аваад үзэхэд хэд хэдэн өөр төрөлтэй байдаг. Тухайлах юм бол хувь хүний дотоод зөрчил, хүмүүс хоорондын болон хувь хүмүүсийн хоорондын зөрчил, бүлэг хоорондын, бүлгүүдийн хоорондын зөрчил, олон улсын бол улс хоорондын зөрчил. Зөрчил нь төрлөөсөө хамааралгүйгээр адил үе шатыг туулдаг бөгөөд тэднийг шийдвэрлэх арга замууд нь бол адилхан байдаг юм. За зөрчлийн төрлүүдийг аваад үзэхэд мөн түнчлийн одоо ганц талт хүрхий зөрчил гэж байдаг. За энэ бол хувь хүмүүс бие биенийхээ эсрэг зогссон хоёр үзэл баримтлалыг байгууллагын одоо зорилгод хүрэхийн тулд хоёр арга зам байна. Хоёр хүний хоёр одоо үзэл бодол байна гэсэн. Эндээс болоод аль нь алигаа сонгох вэ гэдгийг шийдэж чадахгүйгаас болж одоо зөрчил үүсдэг. Энэ бол байгууллагын хувьд маш сайн гэсэн үг. Яг тэгэхээр байгууллагыг хөгжүүлэхийн тулд хоёр өөр санаа гарч ирж байна. Энийг алийг аваад явах уу гэдэг маань байгууллагын хувьд бол сайн боловч хувь хүмүүсийн хооронд бол яг үхээр одоо бас нэг тодорхой хэмжээний зөрчил үүсэж байна гэж ойлгож байна. За энийг бол одоо нэг тал бүхий зөрчил гэж үздэг байна. За дараагийн юу бол хүмүүс хоорондын зөрчил. За энэ бол байгууллагын зөрчлийн хамгийн түгээмэл хэлбэр байдаг юм байна. Хүмүүс байгаа цагт тэр хоорондоо элдв, жижиг, маргаан зөрчил бол байнга л гарч идэг. Хүмүүс болон бүлгүүд хоорондын зөрчил гэж бас байдаг юм байна. За бүлгийн зан төлөв тодорхой хэв шинжээнд багтах бөгөөд байгууллагад өөрийн гэсэн соёлтой байдаг. За энэ хэм хэмжээ бол бүлгийн хэмжээнээс байгууллагын соёлын үнд зүйлтэй санал нийлэхгүй талгарч ирэх юм бол зөрчил үүсдэг байна. За бүлгүүдийн хоорондын зөрчил байгууллага дотор жижиг бүлгэлүүд байдаг. Жишээлх юм бол одоо өөр хилтэс нэгжүүд гэдэг. Тэгээ энэ дээр бас тодорхой хэмжээний одоо зөрчил үүсдэг. Жишээлх юм бол жилийн байгууллагын авраг шалгаруулаа гэж үзвэл бүх хилцүүд өөр өөрсдийн хүмүүсээ одоо тодорхойлдог. Гэтэл одоо эндээс янз бүрийн басан жижиг зөрчлүүд гарч ирдэг. Яагаад одоо манай хүнд гарсангүй нийтэн тэр байгууллагын аврагаар бол нэг л хүн шалгардаг. Тэгэхээр одоо энэ олон одоо жижиг хилцүүдийн дэвшүүлсэн хүн нь яагаад гарч ирэх вэ гэдэг дээр байгуул хилцүүд хоорондоо бас маргалдах, зөрчилдөх тийм талууд бас байдаг. Энийг бол бүлгүүдийн хоорондын зөрчил гэж нэрлэдэг байна.
За зөрчлийг аваад үүсэх юм бол одоо зөрчил бол бидний хувийн амьдрал, ажилтээ ер нь хаанч үүсч байдаг. Хүн төрөлхтний шин чанарын нэг хэсэг мөнгө. Амьдрал өөрөө баялаг учраас тодорхой хэмжээний зөрчил бол байнга байдаг. За үүнийг бол одоо дэвэргэх юм бол энэ зөрчил улам цаашаа гүнзгийрэх хандлага гарч идэг. Гэхдээ зөрчил болгон бүтээч байлдгийг үүсгэхэд бол үнээс зайлсхийх хэрэгтэй. Зайлсхийх хэрэгтэй биш, харин одоо хор нөлөө учруулахаас өмнө зохицуулж авах шаардлагатай. Зөрчил бүр дайсан биш. Зөрчил бүр одоо тийм муу зүйл биш гэдгийг бас сайн ойлгох хэрэгтэй. Зөрчил гэдэг нь тэмцэл. Зөрчил гэдэг нь хөгжил гэж ойлгоод зөрчил гарч явбал түүнийг зохицуулах асуудал гэдэгт маш сайн сурах хэрэгтэй гэдэг юм. За тэгэхээр байгууллагын зөрчил их үүсвэр нь одоо юу байна гэдгийг одоо авч үзье. За зорилгын одоо ялгаа байна. Зорилгын ялгаа гэдэг нь түрүүн хэлсэн тодорхой зорилгыг өөр одоо өнцгөөс нь хараад тэрэн дээрээ асуудлыг гаргаж ирж энэ ялгаанаас болоод тодорхой хэмжээнд зөрчил үүсдэг байна. За нөөцийн төлөх өрсөлдөөн. За нөөцийн төлөх өрсөлдөөн гэдэг нь болохоор за яг нэг одоо байгууллагт нэг инженер хэрэгтэй байх тохиолдолд тэнд 3 инженер байх тохиолдолд энэ нөөцийн төлөх өрсөлдөөн бас бий болж болцсошгүй байна. За мэдээллийн одоо хомсдол буюу мэдээллийг буруу ойлгосноос бас зөрчил үүсдэг. За ажлын үзүүлэлтийн стандартын талах санал зөрчилдөөн бол зөрчил үүсгэх их үүсвэр болдог байна. За байгууллагын одоо бүтцийн доголдлоос болоод бас мөн зөрчил үүсэх магадлал бол маш өндөр байх нэ. Зөрчлийн одоо үе шатыг аваад үзэхэд ерөнхийдөө 3 үе шаттай байдаг юм байна. За эхний шатанд одоо шийдвэрлэг зохиох асуудал болон дэвшил гарах анхаарлаа төвлөрүүлэх шаардлагатай. Ингийн тул шүүн хэлэлцэж, мэтгэлцэг, үг хэллийн бус аргаар зөрчлийг үлэм гүнзгийрүүлээд идэг юм. За хоёр дахь шатанд бол энэ харилцаанд зөрчил одоо гүнзгийрэх гол хэлбэрүүд гэж үзэхэд эхний үе шатанд шийдвэрлэх зохиох асуудал болон дэвшил гаргахад анхаарлаа төвлөрүүлэхгүй бол төвлөрүүлэн шүүн хэлэлцэх, мэтгэлцэх, үг хэллийн бус аргаар зөрчлийг одоо гүнзгийрүүлдэг байна. За хоёр дахь шатны харилцаанд бол бусад хөдөлгөөнд анхаарлаа төвлөрүүлээд хуурамч хэмээж үзүүлж нэр хүндэд дайрах, занал хийлэх, сөрөг занал хийлэх зэргээр зөрчлийг улам гүнзгийрүүлдэг байна. За гурав дахь шатанд бол эсрэг талаа дарах, өвтгөх, устгах замаар дайралт хийж зөрчлийг улам бүр дараагийн шатанд авчдаг байна. Тэгэхээр энэ зөрчлийн энэ гурван шатанд харилцан зөвшөлтслийн арга бол маш тохиромжтой. Харилцан зөвшөлтслийн аргыг шат болгонд хийхгүй бол зөрчил даймжрах магадлал их байна гэж ойлгож байна. За тэгэхээр эдгээр зөрчлүүдийг яаж шийдвэрлэх юм бэ? Шийдвэрлэх ямар аргууд байдг юм бэ гэж. За нэгдүгээрт нь болохоор зайлсхийх буюу тойрч өнгөрөх арга гэж байдаг юм. За байгууллагын зөрчлийг шийдвэрлэх нэг хэв маяг бол одоо тойрч өнгөрөх арга юм бэ. За бөөрн хийлэх арга гэж. За ингээд хоёр зөрчилдөгч хоёр, маргалдагч хоёр гараад ирлээ гэж хорвол маргалдагчдын хоорондын амгалан тайван байдлыг эрхэмлдэг юм байна. Энэ удирдлагын арга юм байна л да. За байгууллагын хувьд бол одоо асуудлыг бөөрн хийлэх дүр төрхтэй байдаг юм байна. Ингэж байгаа намжсны дараа асуудлыг гаргаж ирэх боломжтой байна. За дараагийнх нь болохоор одоо албадах буюу эрх мэдлийн оролцоо гэдэг. Зөрчилтэй асуудлыг шийдвэрлэхийг зөрчил гарснаас илүү дээд түвшний удирдлага руу түлхдэг зөрчлийн удирдлагын арга юм. За буулт хийх арга. Оролцогч талуудын зөрчилтэй асуудлуудын заримыг шийдэхийг эрмэлздэг юм байна. За бодит байдал дүгнэлт хийж ил тод болгон асуудлыг дэвшүүлэн тавих арга гэж бас байна. За энэ арга нь бол оролцогч талуудын сонирхолд нийцүүлэн дундыг бар шийдэхгүй одоо ажлын эрх ашиг хаана вэ? Хамгийн өндөр одоо ашигтайгаар шийдэхэд чиглэдэг юм байна. За хамтран шийдвэрлэх арга гэж бас байна. За энэ бол стратегийн стратеги хэрэгэлсэн үед сөргөлдөөний талуудыг аль болох хожих, бүрэн дүүрэн сэтгэл ханамжтай байхын тулд хамтын ажиллагаа цаашаа үргэлжлэх нөхцөл бүрдүүлэх учраас хамтран шийдвэрлэдэг юм байна. За зөрчил гүйцэтгэлийн түвшний хамаарал. За гүйцэтгэлийн түвшин өндөр байх тусам зөрчил харьцангуй бага байна. Энэ бол ойлгомжтой. За гүйцэтгэлийн түвшин буурах үед зөрчлийн хэмжээ маш их болно. Энэ бол мэдээж ойлгомжтой. За зөрчилд оролцогч талуудын хэв шинжийг тодорхойлох хүрээ гэж бас юм байд юм байна. За хүмүүс оюун ухаан, зан чанар, хүсэл сонирхол, боломж, чадвараараа бол одоо нэлээд хэдэн хэв шинжүүдэд хуваагддаг юм. За үүнд бол одоо эхлээд бодит үйл ажиллагааг эрхэмлэгч шинж чанар гэж бас байдаг юм.
За судлаач хэв шинж эрхэмлэгч, урлаг уран сайхны хэв шинжтэй, нийгмийн хэв шинжтэй, ажил хэрэгч хэв шинжтэй, стандартыг баримтлагч хэв шинжтэйгээр одоо ийм юутай зөрчилд оролцож байгаа талууд бол нэг иймэрхүү хэв шинжтэйгээр зөрчилд оролцдог юм байна. Энэ удаагийн хичээлээр үгээр одоо өндөрлөж байна. Та бүхэн бид энэ хичээлийн даалгаврыг одоо танилцуулъя. Та бүхэн даалгавраа амжилттай хийж хугацаанд нь эргүүлээрэй. За нэгдүгээрт та өөрийн байгууллагад энэ тэргүүн тулгараад буй зөрчилтэй асуудлыг тодорхойлно. 2. Уг зөрчилтэй асуудлыг шийдвэрлэх арга, зайлсхийх, тохиролцох, буулт хийх, хамтран шийдвэрлэхийн алийн энэ нөхцөлд сонгох нь хамгийн тохиромжтой вэ? Таны сонгосон арга ямар үр дүнд хүргэж болох вэ? За 4. Та өөрийн сонгосон аргын сул болон даваа талыг тайлбарлана уу? За энэ бол одоо хичээлийн одоо даалгавар байгаа. Оролцогч та бүхэн бие даалтын одоо ажлаа амжилттай хийж гүйцэтгэн ялагч болж 100,000 төгрөг энэ шагнал авах боломжтой. Та бүхэнд амжилт хүсье. Дараагийн хичээлээр иргэн уулзцгаая.